өндөр зохион байгуулагдаж байгаа үүнтэй холбоотойгоор бас төслийн анхны хэсгийн ахлагч Монгол улсын сайд Инх сайхан та бид манай студиэд энэ үглээр ярилцж байна. Танд өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг хүргэе. Хүрэлцээсэн танд баярлалаа. Тэгэхээр өвний төрөнд форумаар өгөх гэсэн гол мессежийг танаас асуумаар байна л да. За үүнээс өмнө бол та бас төсөл хөдөлчлөө. За ийм томьёог төсөл бол хөдөлгөөнд орчлоо гэсэн мессежийг өгчээсэн. За өнөөдөр бас гол сэдэв нь сорил ба боломжууд гэж байна. Тэгэхээр энэ талаар бас та дэлгэрэнгүй мэдээлэл өгөхгүй. Тэгэхээр анх удаага Монголд мега төслийн хөгжлийн форум зохион байгуулагдаж байна. Тэгэл хамгийн гол нь энэ зохион байгуулахад туслалцаа үзүүлж байгаа хамгийн том байгууллага нь Sumitomo Mitsui Banking Corporation гэдэг дэлхийн хамгийн одоо том банк Азад ноёлж байгаа юм банк бид нар туслалцаа үзүүлж байгаа. Үнэхээр энэ SMBC гэдэг энэ байгууллага бол Монголын одоо хүнд хэцүү цаг үед Монголын ирээдүйг алсад нь ирээдүйтэй гэрэлтэй гэж харсны үндсэн дээр Монголд төлөвлөгчийн газар хүртэл байгуулаад ажиллаж байгаа. Тэгээ өөрөөсөө бол дээд зэргийн өндөр мэрэгчлээ асууд. Тийм учраас бид нар хүсэл тавьсан. За бид яг бай оюутлогоо гээд ер нь томтлогоо гээд ер нь олон төслүүдийг ингээд мега төслүүдийг хөдлөх гэж ингээд хичээж байгаа. Гэтэ бидэнд мэдэхгүй юм их байна. Алдаж байгаа юм их байна. А тийм учраас бидэнд ерөнхий одоо ертөнцийн жишг юу байдгийм, онлон нь юу байдгийм, энэ талаар одоо семинар зохион байгуулъя, форум хий, энэ дээр та нар үзлээч гэсэн маш урайлах гэнаар бид нь туслахаар хандсан. Тэгээ энэ удаа бол юу ярьж байгаа вэ? Салбарт том төслүүдтэйг зах зээл дээрээс яаж мөнгө хүсгэх вэ, яаж хийх вэ гэдэг талаар зааж өгч байгаа. Дээр нь бид нар нэмэлт хоёр хүсэл тавьсан нь юу гэхээр эрүүл мэндийн салбар, боловсролын салбарт яаж мөнгө босгож том төслүүдийг хэрэгжүүлж болдгийн, тэр нь бусад орнд яаж хэрэгжсэн сайхан жишээнүүд байдгийн тэрийг хэлж өгөөч гэсэн тэр үйл ажиллагаа бүгдийг өнөөдөр өндөр мэрэгчлийн одоо дэлхийн том банкны улсууд ирж бид нарт энэ зааж байгаа. Тэгээ бидний гол зорилго нь юу юм гэхээр мега төсөл гэдэг ойлголтоо бүтэн авах, буруу зүй юм харах. Аа тэгээд ертөнцид байгаа боломж байна. Энэ боломжийг ашиглаж Монголын одоо дэд үүтэц эрүүл мэнд боловсролын салбаруудад ямар төслүүдийг бодож шийдэж хэрэгжүүлэх үү гэдэг тэр санааг ахуулах зорилготой энэ зорилгоо би хүрнэ гэж ингэж бодож байна. Үнэхээр ч бас тийм бах та бас түрэн өөрийн тасан ихтгэлтэй гол санаагаа бас бусад заавал төсөлтэй хамааралгүй салбаруудад эргэн нөлөө үзүүлэх юма гэсэн байдлаар илэрхийлж авах шиг байсан. Тэгэхээр 5 толгой төслийг за хэдийн одоо ингээд гадныхнаас суралцсан байдлаар за хийж гэнэ гэж ойлгоход эргээд имманаас дотоод юм бусад төслүүдтэй түүчээ олно гэж харж байгаа л да. Та бас бусад нөлөөллүүдээс нь хүрэхгүй юу? Ерөн төслийн яг энэ мега төслийн. Тэ энэ нэг үг хэлэхэд монголчууд бид том төсөл зах зээлийн одоо ертөнцид хэрэгжүүлж үзэгүүл байгаа. Хамгийн гайгүй хэрэгжээд эхлээд явж байгаа эхний шатны төслийг бол ойтлогоо гэдээ хэлчих болно. Ойтлогоо бол том төсөл гарцаагүй эхний шат нь бол амжилттай хэрэгжээд явж байгаа төсөл. Хоёр дахь шатныхаа асуудлыг ярьсан чинь бид одоо ойлголтын зөрүү, одоо мэдээллийн зөрүү энэ байдлаас болоод бас бэрхшээл үүсэж байгаа. Мэдээж тодорхой асуудлууд байгаа нь үнэн. Гэхдээ тэрийг зөв буруу ойлгож байна уу, яаж яана гэдэг дээр ойлголтой жигтлэхэд бас энэ форум бас бидэнд туслах болов уу гэж бодож байна. А ер нь бол мега төслөөр дамжиж улс орон илүү хурцтай хөгжих болцоотой. Тийм учраас 5 толгой гэдэг одоо миний хэлцэр хийж байгаа энэ төсөл нэг хөдлөлт эхлэх юм бол түүний үзүүлэх үр нөлөө бол бусад төслүүд үзүүлэх үр нөлөө маш чухал үр дүнтэй гэж бодож байна. Ер нь монголчууд бид жижигхэн учраас их чадварлаг хурдан хөдөлгөөнтэй ухаалаг. Тийм учраас мега төслүүдийг нэг хөдөлгөөд эхлээд сураад жишиг тогтоочих юм бол тэрний араас өчнөө олон төслүүд араараасаа цуурна. Ганцхан уул уурхайн тухай ярьж байгаа биш, бас эрүүл мэндийн боловсруулалтын тогтолцоон төрлийн том төслүүдийг хэрэгжүүлж болно гэж ингэж бодож байна. Тэгэхээр төслийн үр нөлөө бол юм байх нь яг одоогийн байдлаар явц яг ямар байгаа вэ? Ямар ч тоож 2 дугаар шатны хилцээр бол давуу гарагаас ихэлсэн бидний талаар мэдээлсэн байгаа. А яг ер нь цагаан сараас өмнө хилцэрийг дуусгах гэсэн цаг хугацааны хувьд энэ мань хэр бас боломжтой байна. Ер нь бол бид нар шахуу ажиллаж байгаа. Яг 5 дугаар төслийн хилцээр юм байдал. Ер нь бол хилцээр бүхэлдээ хэвийн маш сайн явж байгаа гэж хэлмээр. Яг хөө мэдээж Японы тал байна. Хятадын том компани байна, Монголын компани байна. Олон хил дээр бас асуудлууд бичиг баримтууд хөрвөгдөж, уншигдөж, яригдах юм шаардлага бас үүсэж байгаа учраас зүгээр техникийн хүндрэл бэрхшээлүүд бол байгаа. Гэхдээ маш олон хүчтэй ажиллаад бол ажиллаж байгаа гэдгийг хэлмээр байна.
А бид бол ойрын хугацаанд үр дүн төргий гэж бодож байгаа. Ер нь өөр шанс бол байхгүй. Ягаад тэгэхээр тавтлаг төсөл үнэхээр амжирэй гэж бол цаг хугацаата уралдахгүй болохгүй. Үний хэрэг дээр уралдаан шалгуулалт нь 10 оноос явсан 5 дахь жилийнх нь үрэг үзэж байгаа байхгүй. Шинэ төсөл биш. Харин ч хугацаа нь хэтэрсэн одоо хүүхдэр ярьдаг бол тэлэлт нь хэтэрсэн. Тийм л төсөл байхгүй. Тийм учраас төслийг амжирэй гэж байгаа бол цаг хугацаата уралдах хэрэгтэй. Тийм учраас консорциум Монголын засгийн газар цагаан сараас өмнө амжилтанд хүрэх ёстой гэдэг энэ зорилгоо тавиад тав талдаа ажиллаж байгаа гэж хэлмээр. Үнэхээр ч бас төсөл хурдан явж байна. За одоогийн байдлаар бол бас ил тод байгаа гэдэг нь маш том давуу тал юм болов. Хамгийн сүүлд бидэнд мэдгдсэн тоо бол за бас энэ төслийн мань үржүүлэгч нөлөө нь 30 жилийн хугацаанд 94 тэрбум байх юма гэсэн ийм тоог тавас хэлсэн байгаа. Үүнээс хойш бас бидний мэдгүй одоогийнхондоо мэдгүй байгаа бас төслийн явцад гарч ирээд байгаа шин тоо баримтууд байгаа юу? Байлгүй хаа. Одоо өнөө маргашгүй бид нар тав талын төслийн техник дэнсгийн үндслэлийн наривчлал дээр суцгана. Яг тэгэхээр хөрөнгө оруулагч талч Монголын засгийн газар ч гэсэн нэгдмэл ойлголттой байх үднээс асуудлаа жигдэлж байгаа юм байдал байгаа. Ямар ч байсан тав талын төсөл үр ашигын яаж тооцдог юм бэ гэдэг яг л олон улсын аргачлалаар бол ярихгүй болохгүй. Манайханд нэг хандлага байдаг. Том төслийг зөвхөн татрын нүдээр харах гэдэг. Үний хэрэг дээр татрын нүдээр харах гэдэг бол өрөөсгөл. Татвар чухал нь чухал авах хэвээр дотор авах хэвээр ойлгомжтой. А тэр чухал. А гэхдээ хамгийн гол үзүүлэлт нь том төсөл хэрэгжихэд хөрөнгө оруулагчид хичнээн хэмжээний хөрөнгийг Монголын нутаг дээр одоо зардал болгож гаргах юм бэ гэдэг үзүүлэлт маш чухал байдаг байхгүй юу? Ягаад тэрийг харж байгаа юм бэ гэхээр том төсөл хэрэгжих том зардлаар дамжиж Монголын бусад компани бизнесүүдийн бизнес өргөждөг. Жишээлбэл тав талын төсөл томор үйлдвэрлэл явахад уул уурхад агсан машин тоног төхөөрөмжийн бизнесүүд, нийлүүлсэн бензин шатууны бизнесүүд, энэ төсөлд өгөх цахилгааны бизнесүүд, хоол, уунд, одоо ажлын хувцас бүхэл хангалт нийлүүлэлт энэ дөр Монголын үндэсний компаниуд татгаддаж орж ирж штэ. Тэгэхэд бол жишээлбэл тав талын төсөл дээр 500-600 үндэсний компани хангалт нийлүүлэгч гэж орж ирнэ. Жил болгон энэ төсөл ажиллахтаа асар их мөнгийг Монголд ингэж зархаар тэрүүгээр нь дамжиж Монголын эдийн засаг өөрө босч ирдэг. Хүмүүс амьдралтаа орлоготой. Тэрийг тэр хөрөнгө оруулалтын үржүүлэгч нөлөө гэдэг. Тэгэхээр тэр хөрөнгө оруулалтын үржүүлэх нөлөөгийн жишээлбэл тооцох юм бол 30 жилээр нь харах юм бол 94 тэрбум долларын одоо манай дотоодын нэгтгэнд хувь нэмэр оруулах болцоотой байна гэж харагдаж байгаа байхгүй юу? 30 жилдээ. Тэгэхээр өөрөөр хөрөнгө оруулалт 1 долларын хөрөнгө оруулалт ороход Монголд 2 долларын үр ашиг олж буудаг ийм үржүүлэх нөлөөтэй. Энийг ертөнц ингэж жишг харддаг энэ жишгээр бид нар ярьж сурахгүй бол бид нар энийг ойлгохгүй бол хэзээш бид нар мега төслийг зөв ойлгохгүй. Зөвхөн татрын нүдээр хараад эсвэл хүний хармаар өнгөж харчаад чи хэдий ашиг олсон чи тэрийг нуугаад байна уу хаагаад байна уу гэж ингэж хартсан сэрцэн байдлаар антах юм бол Монгол хизээч мега төслийг хэрэгжүүлж чадахгүй. Тэгэхээр бизнесийг хилнэг явах хэвээр бизнесийн тэр хөлийг нэг болгоход ертөнцийн жишгийг л авахас өөр арга байхгүй. Тийм учраас том төслүүд дээр хөрөнгө оруулагчийн үржүүлэгч нөлөө гэдэг үзүүлэлтийг анхаард юм аа. Толгой өвдөдөх ажил биш ээ. Бас яг асуулын ойлгоч юм бол тооцооч гэсэн хэлбэрхэн байдаг юм аа гэдэг хэлмээр. Тэгэхээр ч бас зарим улс орнуудын хувьд бараг татвар нь хамааралгүй яг нь үржүүлэгч нөлөө нь бас илүү чухал байдаг бах гэж бодож байна. За харин яг эргээд бас энэ үйл явцтай холбоотой асуудлуудаас асуухад хэлэлцээрийн одоо энэ хугацаанд байгуулагдах ёстой гэрээнүүдээс юу байгаа вэ? Хэдэн гэрээ байгуулагдахаар үлдсэн байна? За бусад бас төшөглөн одоо хийгдэх гэж байгаа төслүүд байгаа шүү дээ. Жишээ нь эрчим хүчний гэж байна. Тэгэхээр энэ талаар яг явц нь ямар байгаа талаар танаас асуух гэж байна л даа. Тийм яг би яг том толгой төслөөр л ярээ яг хэлсэн дээр үндсэндээ хөрөнгө оруулалтын гэрээ гэж маш том гэрээ хийгдэнэ. А яг хөрөнгө оруулалтынх нь гэрээний доор тав толгой одоо энэ лиценз чинь Монголын 100% өмч шүү дээ. Тэгэхээр энэ өмч нэг ихсний хөрөнгө оруулагчдад түрээслүүлж байгаа хэлбэртэй түрээсийн төлбөр авна. Тэгэхээр нөгөө тав толгой түрээслүүлэх тухай гэрээ тусдаа хийгдэнэ. Дээр нь тав толгоос хашин сохоч чиглэлийн 270 км газар төмөр зам байрна. А энэ төмөр зам дээр асар их хөрөнгө оруулалт
хийж баригдах учиртай. А тэрнээс гадна Монгол улсын засгийн газар энэ рүү ч бас нэлээх мөнгө хийсэн байгаа шүү дээ. Тэр мөнгөө бас хөрөнгө оруулагчдаас буцааж авах тухай асуудал яригдана. А энэ эдрийг бодоод үзэх юм бол тэнд тусдаа концессийн гэрээ тусдаа хийгдэнэ. Дээр нь бид нар Эрдэнэс тавталгаа гээд төрийн байгууллага ажиллаж байхдаа одоо төслийн том хөрөнгө оруулагч ороод ирэхээр ажиллах хүч хэрэгжилжсэн тоног төхөөрөмжид нар бол бас хөрөнгө оруулагчийн хэрэгцээнд очивол бид нар бас тодорхой хэмжээний суутгалд мөнгөө буцаагаад авах тухай асуудал ярина. Төмөр замын бүтээн байгуулалтанд хийжсэн ажлуудаа хүлээлгэж өгөх бас том гэрээ хийгдэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл нэг дор хаяад 5-аас нэг 8 гэрээ бол гарцаагүй хийгдэж тарж байгаа байхгүй юу? Хамгийн энэ бүгдийг батсан хамгийн том гэрээ нь хөрөнгө оруулалтын гэрээ. Тэгэхдээ одоогор ерөнхий тохиргоонууд нь хэл амаа дундаа ойлгоцсон юмнууд бол нэлээд сайн ойлгоцсон. Текстэн дээр одоо зүг буруу ойлголт гарчих уу тэрийг нэгтлж авах ийм шатан дээр одоо хилцээр явчих. Тэгэхээр үнэхээр бас маш олон гэрээ нэгэн зэрэг байгуулагдчихлаа. Тэгэхээр яг ер нь энэ мега төсөл Монголд хэрэгжихэд хуульэрэгцээ орчин бас яг ийм олон гэрээн дээр ингээд аваад үзэхэд хэр бас боломжийн гэж та хэлэхгүй ер нь хүндрэлүүд хэрэг тулгарч байна. Энэ гэрээнүүдийг хийхэд улсын хурлаас гаргасан тогтоол, засгийн газраас гаргасан тогтоол би одоохондоо хүрэлцээтэй гэж харж байгаа. Хүрэлцээтэй боломжийн. Гэхдээ ер нь мега төсөл их олон одоо тодорхойгүй асуудал орчинд явагддаг учраас л мега гэд нэрлэгдээд байгаа шүү дээ. Энэ ганц Монголын асуудал биш, ер нь ертөнцийн асуудал байгаа байхгүй юу? Ертөнцийн ч гэсэн тийм асуудалтай. Эх хурлаас тусламж авах асуудал гарцаагүй гарна. Тэрэн дээр жишээлбэл нөгөө 1072 хувьцаа гэж асуудал ярьж байгаа шүү дээ. Иргэн бүрт олгосон 1072. Би 1072 хувьцааг амжилуулна. Амжилуулахын төлөө байна. Гэхдээ амжилуулах энэ шийдвэр их хурл дээр шийдэгдэх учиртай. Тийм учраас тавталгын төсөл амжилттай хэрэгжих олон төмний дэмжлэг авах 1072 хувьцаа амжилах асуудал бол их хурлын шийдвэртэй холбоотой учраас их хурл гарцаагүй энд оролцож таарна. А энэ асуудлыг бодож боловсруулахтаа их хурлтайгаа хамт бид нар засгийн газар хийх байхаа гэж бодож байна. Эргээд бас яг хөрөнгө оруулагч талыг харах юм бол бас нэг юм дагуу тал байл да. Гурван төвш байгаа шүү дээ. Тэгэхээр яг нэг нь гүйцэтгэлээ аваад явчихад нөгөөдг нь бас санхүү тал аваад явчих гэдэг юм дагуу тал гарч ирж байгаа шүү дээ. Сумитомогийн хувьд бол бортлог санхүү хөрөнгө оруулалтад хариуцсан гэж байна. Тэгэхээр яг танд өгж байгаа яг энэ одоо мэдээлэлээр ер нь гадны хөрөнгө оруулагчид яг энэ төслийг хэрэг сонирхож байна. Консорциумын зүгээс маш сайн байна. Тэг. Дээр нь эдгээр санхүүжилтэд босохдоо 30% нь өөрийнхөө өрөнгөөр гэж ерөнхийдөө тооцож байгаа. 70% нь банк санхүүгийн байгууллагын өрөнгөөр гэж тооцож байгаа. Тэгэхээр үйлдвэрлэл талаа бол монголчууд нүрсийг олборлж чадна, үйлдвэрлэл явуулж чадна. Тэм учраас energy resources дээр илүү их одоо акцент өгөх бах. Илүү их одоо хараа тэнд тавигдах бах те. А тээвэрлэл тал дээр бол шинхэ илүү анхаарал тавих бах. Яг тэгэхээр ганц Монголын нутгаар тээвэрлэх биш бас хятадын нутгаар тээвэрлж яаж далайн бомт төрөн шүү дээ. А эцсийн худалдаа авагчийн хувьд бол Сумитомо компани бас их том үүрэг оролцоо тооролцсон. Дор хаяад төслийн бараг нэг 20-30% одоо бүтээгдэхүүнийг бол Сумитомо баталгаатай авах юм байдал үүсэх бах. А энэ баталгаатай авах нөхцөл болцоо нь өөрөө төсөлд бас бусад Японы болоод бусад банкуд хөрөнгө мөнгөх болцоог нээж өгөх бах гэж бид хүлээж байгаа. Баярлалаа танд манай студиуд энэ өглөө хөрөлцөө ирсэн. Тэгэхээр бид өнөөдөр Монгол улсын сайд Инг Сайханд дэлгэрэнгүй ярилцлаа. Хамт олон төслийн хилцээрийн явцыг бидний дэлгэрэнгүй мэдээсэн.